Дэлхийн дөрөв том туйлын нэг Монголын эртний утга зохиолын 3 хэрэглийн нэг жангар туйлын зохиолыг Ховд аймгийн Хөгжим драмын театрын уран бүтээлчид дуулалт жүжиг болгон тайзнаа амлуулжээ. Жүжигийн ерөнхий найруулагчаар тус театрын дарга Ариун Жаргал ажилласан байна. Олон улсын театрын өдрийг тохиолдуулан Ховд аймгийн Хөгжим драмын театрын уран бүтээлчид Цэдэн Содномын зохиол жангар туйлын дуулалт жүжгийг анхудаа үзэгчдийн хүртэл болгон энэ сарын 27-ны өдөр нээлттэй хийлээ. Дэлхийн дөрвөн том туйлын нэг Монголын эртний утга зохиолын 3 оргилын нэг болох жангар туйлын зохиолыг боловсрол соёл шинжлэх ухаан спортын яамны дэмжлэгтэйгээр тус театрын уран бүтээлчид энхүү дуулалт жүжиг болгон тайзнаа амлуулж байгаагаараа онцлог байлаа. Шинэ уран бүтээлийн нээлт улаан хивсний ёслолоор эхэлсэн бөгөөд энэхүү арга хэмжээнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрүгэнд, засаг дарга Баран бүсийн зөвлөлийн дарга Дүгэржав, боловсрол соёл урлагийн газрын дарга Пүрүхүү болон театрын үе үеийн уран бүтээлчид оролцсон юм а. Ялангуяа одоо төрийн бодлогын төвд бас энэ театр урлагийн асуудал, энэ өв соёлын асуудлаар байдаг. Тийм учраас боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамнаас одоо санхүүжилтийг шийдэж энэ орон нутгийн зохион байгуулалтын ажлыг бол бас үүрэг хүлээж ажилласан хүний хөвд ерөнхийдөө бол энэ уран бүтээлчтэй ажиллах нөхцөл боломж нь санхахад анхаарч байгаа. За өнгөрсөн намр бол энэ Хөгжим драмын театрынхаа сантехникийн засвар үйлчлэгийг бол хийж хүлээж өгсөн. Одоо бол уран бүтээлчд маань бас ажиллах хийх боломж нөхцлөөр бол одоо бас тодорхой хэмжээнд хангагдаар ингээд ажиллаж байна. Санхүүжилтийг нь одоо шийдэх үе шаттай одоо хуваартайгаар олох энэ асуудал дээр бол бид бас анхаарал тавьж ажиллаж байна. За түншлэн одоо боловсрол соёл урлагийн газар гээд засгийн тамгын газар гээд харьяа нэгж байгууллагууд нь бол одоо өдөртний бас чиглэлх үйл ажиллагаагаар хангаж ажилласан. Улс төр шашин Монголын ахуй амьдрал түүх зэрэг бүхий шинжлэх ухааныг багтаасан 3500 гаруй шат шүлэг яруу найргийн хэлбрээр бичигдсэн өв соёлын бүтээлийг дуулалт жүжгийн хэлбэрт оруулсан шинэ уран бүтээлийн ерөнхий найруулагчаар Хөгжим драмын театрын дарга Ариун Жаргал ажилласан бөгөөд уг жүжигт 30 гаруй уран бүтээлч оролцсон тоглолжээ. Дуулалт жүжгийн гол дүр болох Жангар Баатрийн дүрийг жүжигчин Бямсүрэн, Эгшигт Хатан Агаа Шавдлын дүрийг Хөөмич Зол Заянаар тус тус бүтээсэн байна. Жангар гэсэр гээд дэлхийн ноён оргил болсон туйлын жүжгийг туйлыг жүжиг хэлбэрт оруулаад за тэгээд Монголд анх удаа тэр тусмаа олон ястны өлгий болсон Ховд хоттой энэ жүжгээ хийж байгаад одоо энэ тохиол маань бол үнэхээр аз завшаантай хэрэг гэж бодчих. За тэгээд энэ дүрээрээ юу дамжуулж хэлэх гэж байна гэвэл ер нь юу гэдэмтэй хүмүүс даяарч байна гэж ярьдаг. Одоо цахим ертөнц бол их хөгжсөн байна. Тэгээд дэлхийн шижин даяарч байна. Энд авж үлдэх юм юу байгаа юм бэ гэдгийг би өөрийнхөө энэ ролоор энэ дүрээр дамжуулж одоо үндэсний авж явах ёстой зүйл гэдгийг би харуулах хэдлээ өөрийгөө одоо 2 сар гарны хугацаанд бол зориулж хичээлээ. Жүжигт одоо сонгогдсон шалтгаан миний хувьд бол Эгшигт Хатан гэсэн нэртэй байгаа. Эгшигт одоо Хатан Агаа Шавдал. Тэгээ үүгээр дамжуулан Цуур Хөгжим Хөөми Эгшгэрээс дамжуулж энэ дүр ингэж бүтээж байгаа. Тэгээд төлөх баяртай байна. А миний хувьд бол анх удаа ийм дуулалт жүжигт тоглож байна. Хөгжим драмын театрын уран бүтээлчид энэхүү уран бүтээлээрээ дамжуулан өнөө цагийн залууст нөхөрлөлийн ариун нандин холбоо, үнэн ч хайр сэтгэл болон Баруун Монголын ард түмний ах ус соёл, ёс заншил, баатарлаг зан чанар, сайн сайхан цагийн ерөөл хүслийг гаргахыг зорьсон талаар жүжигийн ерөнхий найруулагч Ариун Жаргал хэлсэн үгэндээ онцоллоо. За ингээд жангар дуулалт жүжигийн одоо гол онцлог яагаад тавьсан юм бэ гэхээр ерөөсөө л одоо өнөө цагт BB1 их одоо нөхөрлөлийн ариун нандин холбоо. За тэгээд бүх сайн сайхан цаг ирэх бол тугай гэсэн арт өмнө хүсэл мөрөөдөл одоо энэ жангар жүжигт нэвч шингэсэн байдаг учраас энэ туйлаас сэтгэвлэж одоо энэ дуулалт туйлын жүжигэ барихыг зорьсон байгаа. А тэгээд мэдээж угаасаа Ховд аймагт одоо анх удаа дуулалт туйлын жангар бүтээлээс одоо сэтгэвлэж тавьж байгаа энэ дуулалт жүжиг маань тавигдаж байгаа учраас энэ бол Монголдоо анхны юм аа. Тийм учраас ойр дууд тэд дундаа олон үндэсний ясны үлгий болсон Ховд нутгийн одоо зон олон бид бүхэн жангар туйлаасаа сэтгэвлэж одоо энэ дуулах жүжгийг залбиргүй барих ёстой гэж бодсны үндсэн дээр энэ жүжгийг бариад одоо өнөөдөр үзэгч өмнөд ховдчуудаа хүрэхэд бэлэн болж байна.
Жангар Туйлсын жүжиг нь Ховд аймгийн Хөгжим драмын театрын уран бүтээлчдийн 2019 оны анхны томоохон бүтээл бөгөөд Монголын театр урлагийн байгууллагаас анхлан Хөдөөгийн театрын уран бүтээлчд дуулалт жүжиг болгон тайзнаа амлиулж үзэгчдийн хүртээл болгож байгаагаараа ихээхэн ач холбогдолтой юм ба. Мөн Хөгжим драмын театрын уран бүтээлчд 2014 онд Галдан Башигт дуулалт жүжигийг тайзнаа амлиулж тэрхүү уран бүтээлээрээ 2015 онд Гигамуза 12 олон улсын наадмаас Гран-при шагнал хүртэж байсан. Тэгвэл театр байгуулагдсныхаа 70 жилийн ойн босгон дээр жангар дуулалт жүжигээрээ дахин Гигамуза хүртэнэ гэж ховдчууд итгэл тавьж байна. Жангар Туйлсын дуулалт жүжигийн нээлтийн үеэр аймгийн Хөгжим драмын театрын хөгжимчин Булган Бат Монгол улсын соёлын тэргүүний ажилтнаа цол тэмдгээр шагнагдсныг иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрүгэнд засаг дарга Дүгүр Жавнаар гарт оллоо. Мэдээллийг Ховд Ньюс ТГМ-нээс Алтан Туяа мэдээллээ.